За, ингээд 2025 онд 25 жилийн нэг одоо ёслол төгөлдөр тэмдэглэхээр ангийн хэдэн нөхд одоо Улаанбаатарыг зорих гэж байна. Одоо Улаанбаатарыг зорихоос өмнө одоо Тэдэн Балдаргийнхын шан дээр нэг дурсгалын зураг татуулаад хөдлөнө. Одоо манай юудаа төгсөлтөд явж байгаа бүрэлдэхүүнд бол бага ангийн багш, шууд багш явж байна. Тэгээд Дулаа байна. Бадамгарав байна. За, Алтан гэрэл байна. За, Тэдниш байна. Тандаг дурж байна. Дээш нь төгсөө гал бодрох барширна. За. Уган заяа одоо ирж байгаа араас. Урсах цаг хугацаа нэг нэг нэгсэн. Одоо ингээд бид нар 26-наас 29-ний хооронд төгсдөөгөө тэмдэглэнэ одоо. За, манай үеийн өрөлтгөөнөөс одоо ингээд 14 үлээ гарч байна. Одоо Өвсөн аймгийн хэмжээнд манай төгсөлтийн 8 жилийнхаа төгсөлтийн одоо 17 күнээс одоо 3-ны явцсан байна. Үлдсэн манай ангийн бас нэг ажилтаа гэр бүлийн гажигталтаа гарсан нэг 6 7 күний маань энд үлдэж байгаа аймагт. Тэгээд 25 жилийнхаа хувь төгсөлт тэмдэглэж байгаа ангийнхаа хамт олонд, одоо хотод байгаа ангийнхаа коллеж байгаа ангийн хамт олон та бүхэндээ 25 жил болсон байна наа төгсөө. Тэгээ та бүхэндээ сайн аз жаргал, сайн сайхан бүхний бүгдийг нь одоо хүсээд одоо баярын мэнд хүргье та бүхэндээ. За. За, ингээд өнөөдөр 25 жилийнхаа хувийг тэмдэглэж байгаа бүх одоо сурагчдаа бүгдэн эрүүл сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. За, ингээд 25 жилийн урд одоо өчүүхэн жоохон жоохон хүүхдүүд миний ангид ороод одоо алхаж байсан нь саяхан юм шиг санагдавч одоо 25 жилийн дараа том том хүмүүс болцсон. Одоо бүгдээрээ орон нутгийнхаа бүх өнцөг булан бүгд ажиллаж амьдарч одоо байна. Ингээд одоо шав нартаа цаашд нь одоо ажил хөдөлмөрийн өндөр амжилт хүсэж хүсье. За, бүгдээрээ сайн байцгаана уу? Та бүхэндээ сайхан өдрийн мэндийг хүргье. Ингээд бид бүхэн 25 жилийнхаа төгсөлтийг одоо уулзалтаа тэмдэглэхэд Улаанбаатар хот руу одоо хөлгийн жолоо залах гэж байна. Тэгээд нийт одоо ангийнхандаа ойн баярын мэндийг хүргье. Бүгдээрэнд нэрүүлэг хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. За, ингээд 25 дугаар ангийнхаа төгсөлтийнхаа ойн баяр одоо ингээд ёслол төгөлдөр сайхан эхэлж байна. Тэгээд ангийнхаа хамт олондоо бас ингээд цаашдаа эрүүл хамгийн сайн сайхан бүхнийг хүсээр яагаад өрөөе да. За, шинээр ирсэн ууган заяа сэтгэлээр. За, яриад ингээд. Тийм үү. За, бүгдээрээ сайн байцгаана уу? Тэгээд сэтгэл өндөр байна. Тэгээд угсаас үтгэл хөдлөх гэж байна. Тэгээд манай ангийнх нь урагшаа 3 өдрийг сайхан хамт өнгөрүүлээд дурсамж дөрн өнгөрүүлээд ирье. Явдаг юм шүү би та нарыгаа хамтдаа өнгөрүүлсэн уянгат жилүүдийн алтан дурсамж, хамтдаа өнгөрүүлэх энхэн насны нандин холбоо, халуун сэтгэл зүрхэнд үргэж байдаг болохоор байдаг болохоор хайрлаж явдаг юм шүү би та нарыгаа. Ангийнхан хамтдаа өнгөрүүлсэн уянгат жилүүдийн алтан дурсамж, хамтдаа өнгөрүүлэх энхэн насны нандин холбоо. Дууч нэгсэн анхны хараа, дуулж хорсон цагаан шиг мартахгүй би андуудны анги.